Тэгээ хөгжөөн сүнгэн чаагаг нэвтрүүлгийн амралтын өдрийн дугаар тав хүрэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт мөрөөдлийн театр болон хишиг студийн залуу хүмүүс төлчд хүрэлцэн ирсэн байна. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За, оролцогчдоо танилцуулъя. Хамгийн ихний судал дээр жүжигчин Баярмаа. Жүжигчин Намуу. Жүжигчин Тавга. Жүжигчин Үржээ. Жүжигчин Эрка. Жүжигчин Зула. Жүжигчин Зая. Хишиг студийн жүжигчин Наска. Жүжигчин Уянг. Хишиг студийн жүжигчин Хишгэ нарын бүрэлдэхүүнтэй хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр Чакаг нэвтрүүлэг 3 үеэс бүрдэн. Эхний үе бол танин мэдхүйн асуулт хариулт. Дараагийн 2 дахь үе маань зурагт таавар, 3 дахь үе амны хайрцаг унших гэсэн 3 үеэс бүрдэж байна. За тэгэхээр эхний үе эхлэхээс өмнө залуустайгаа танилцъя те. Тэгэхээр мөрөөдлийн театр маань сүүлийн үед ямар уран бүтээл дээр ажиллаж байна? Намуна. Сая 3 дугаар сард цаг өөр болж байгаа Папаяны бүрэн хэмжээний нэг мэнжүүжиг тавьсан байгаа. Тэгээд одоо энэ 4 сарын 11-ээс Мөрөөдлийн баг дэлхийг аварна гэдэг хошин шоу тоглолтод явах гээд бэлтгэл ажилдаа орсон явж байна. Тэгээд аа, Шторкон гарч исэн тийм хөвгөлтэй. Шторктэй исэн. Солинтын өргөний тайзнаа 11-ээс орой болгон 19 цагаас. Өмнө нь бол дандаа тусгаар тогтнолын ортод явагддаг байсан тийм. За, тэгэхээр хишиг студийн жүжигчин залуу байна. За, ямар уран бүтээл дээр ажиллаж байна? Хишиг студ маань юу хийдэг юм болоо? За. За, манай хишиг студ бол ерөнхийдөө дэлгэцэн уран бүтээл хийх зорж байгаа. Одоогоор ад жаргалын иргэдэд реалити шоу хийж байгаа. Тун утгагүй телевизээс гарах байна. Аа. Ямар шоу гарах вэ? За, 5-аас 6 шоу. А зэрэг шоу цацх юм уу тий? Тий, зэрэг цацх. Тэгээд энэ нь болохоор залуу гэр бүлүүдэд дэмжиж залуучуудад байр өгч байгаа. Байрны чангалттай нэвтрүүлэг хийж байгаа. За, за. Ажилтай байна. За. Тэгэхээр таны мэдхүйн асуулт хариулт маань бидний зүгээс хоёр асуултыг та бүхний дунд тавьж байгаа. Энэ асуултанд бол та бүхэн хариулахгүй байх магадлал өндөртэй. Хамгийн гол нь үзэгчдээ бас тань мэдхийн мэдээлэл олох шармаар сонирхолтой гэсэн байж болохоор тийм асуултуудыг тавьж байгаа. Тэгэхээр бүгдээрээ тань мэдхийн ихний асуултанд орцгоё. Тань мэдхийн ихний асуулт маань маш амархан асуулт байна гэхдээ. Чингис хаан хамгийн сүүлд ямар улстай дайтаж байгаад нас эцэлсэн бэ? Хариултаа бүгдээрээ бичээд нэгэндээ харуулахгүй байж байгаад хариултаа бичээд тэгээ зэрэг өргөх юм. За, бидний зүгээс 5 тоолын маш амархан асуулт байх гэж бодож байна. Чингис хаан хэдэн онд нас барсан бilé? Ямар улстай дайтсан байх магадлалтай бilé гэдгийг бодох хэрэгтэй. За, залуус маань бас нүлээ ярилцсаж байгаа шүү, тэ. Монголын түүхийн хичээл дээр нь хэр сайн сууж ирсэн гэдэг нь эндээс харагдана л да. Түүхээ мэдхгүй хүн ойд төрсөн сармагчин дугаа адил гэсэн үг бас байдаг тийм ээ. За, сайн хэрэгтэй юм шиг тийм ээ. Тэгээд буруу хариулт өрчөө сууж сайн нэгтэлж бодоорой тийм ээ. Жохон дөхүүлээд хэлэх юм бол 1227 онд нас барсан байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг нэг улстай дайтаж агаал тэгэл яг тэр айн зам зураа нас нүцсэн байна. Нууц толчооны баг сүлийн хэсгүүд тавиас байгаа да. Чингис хаан тентхийг дайтаж яваад нас эцсэн гэдэг тийм бүлэг байгаа. Үсгийн хилчиж болохгүй юу? Эхний үсгийн хэлэх юм бол маш ойлгомжтой бол ярьж байгаа ч бодож байна. Ямар төрлийн хүмүүс вэ? 35 үсгийн яг тэнэ. Гаднах төрхөн жоохон Европч юу? Хилчих юм бол ер нь ойлгомжтой болох гэдэг юм аа. Хамгийн гол нь тухайн үеийнх нь улсын нэрээр нэрлэсэн шүү дээ. Тэгээд тухайн үедээ бол бас өөр нэрлэлтэй байсан тийм. 5 6 үсгтэй. 2 2. Юу гэж бодож байна? Би бол бодож байгаа бос багуудыг харж байгаа нэгээр шууд Чингис хаан тийм хамгийн сүүлд шууд бичмээр байгаа болохгүй юу? Бичмээр байгаа. Тэгээд ингээд ярилцаад ийм баймаргүй байна л да. Дандаа залуу хүмүүс орж чинь гэж хэлж байна тийм. За, 5 тоолё. Гайхаа. Ямар нэг улсыг заавал бичих ёстой. За, 5
4 3 2 1 Монголтой гэж биччихвээ. Баяр маа намуна нар манч манч нартай байлдчихсан гэж тий. За. Тааснуу. Баяр маа тааснуу юу гэж? Таасан. Үнэхээр зүгээр үнэхээр зүгээр. Үнэхээр мэдхгүй нь уу? Тий. 10 жил аль сургуульд төгссөн бэ? 1-р сургууль. 1-р сургууль. Тий. Улсын дөрөвний 1-р сургууль. Вайн. Вайн. За. Манчиг ямар ч гэсэн авсан. Тэгээ бас яг тулгамдхаар хүмүүсийн толгонд бас орж ирдэг байхгүй мэддэг юм. Харин төрөд байм л та. За, тавгаа үржээ хоёр маань алтан улстай. Алтан улс чи юу лээ? Алтан улстай чи 12 жил үед 11 жил байдлаар дууссан шүү дээ. Дууссан. Алтан улс тэгвэл би андуурсан байж. Ямар гоо царай зүстэй хүмүүс байж болох уу? А ерөнхийдөө Палмарт харгандуул нийтлэгт бор царайтай нөхдүүд байгаа шүү дээ. Харгандуул. Царайг нь асуулт авсан харгандуул. За, алтан улс. Нийтлэг бор царай тий. За, зулаа эрх хоёр маань тангууд улсыг мөхөөвөө гэж ярьдаг тий. Тангууд улстай дайтаж явсан. Зүг үү? Зүг байлгүй яах вэ? Зүг байлгүй яах вэ гэж байна. За ямарсан төгсөлд нь хариултыг харна. Заяа Наска хоёр маань 20-д гинү. Юу юм? Сэ таатад гэхдээ энэ сандсан талаа борооч. Тэндээс хуулж байгаа дутуудаа 20-д гинү. Манай хоо гэдэг нь 20-д гинү. Харагдахгүй шүү дээ. Хоо гэдэг нь манайхд буруу гэж магадгүй. Яах ч зүгөө таасан. За 20-д гинж улс байж магадгүй юм байна. Тэ? За уянга гişи хоёрын хувьд 20-дсэн гэж байна. За 20-дсмийн шахтаа бас нэлээд байл. Тэр Чингис хааны тухай маш олон киногийн урд хятадд хийсэн байдаг тий. Энд дэр ер нь хамаг ихэнх анги баг 20-дсмтэй байлцараад дуустдаг байна. 20-дсмийг бол тамалдан шүү дүндэнд нь алтмалт хийгээд таалдсан шүү. Тийм хэрэг дуусцсан юм байна. За тэгэхээр бүгдээрээ дилэгцэнд анхаарлаа хандуулснаар зөв хариултыг мэдэх боломжтой. Монголын нүүдс төвчөнд тангууд иргэн байсан газартай байрлан нутагладаг. Шавар хотондо шавалдан суудаг гэсэн байдаг. Сайн би нараас тасарч хөх нуур руу нүүж төгөвхөний улсыг байгуулсан монголчууд 670-д төвдөд эзлэгдэх үед төгөвхөний чич ноён хятадын тан улсад бууж өгчээ. Тан улс унсны дараа 1038-д төгөвхөнчүүд тангууд улсыг байгуулсан байна. Тангууд иргэдийг Чингис хаан 1227-д байлдан дагуулж харьяанда оруулан Борч Мөхөлөө хоёрт тангууд иргэнээс чадлын хэрээр автухай химээ зэрлэг болгосон байна. Чингис хаан тангуудыг эзэлсний дараа 1127-д нас оржээ. Их хааныг оршуулсан газар одоо хүртэл мэдэгдэхгүй байгаа билээ. Чингисийн үр удам өнөөгийн Монгол, Хятад, Кавказ, Төв Азийн орнууд, мөн өнөөгийн Орос, Зүүн Европ, ойрхон орнуудын зарим хэсгүүдийг эзэлсэн буюу төшмөг улсуудаа болгосон ажээ. Тангууд улс байсан байна. За, тангууд улсыг хариулснаар Эрка Зулаа хоёр маань нэг оноо багтаа авч чадлаа. Хамгийн анхны оноог авлаа. За миний амархан байж магадгүй гэсэн асуултан дээр бас нилээ олон багууд хариулж чадсангүй. Яагаад ийм асуултанд хариулж чадахгүй байна? Дандаа залуучууд орж байгаа тийм ээ. За нэг настай хүн бол байж магадгүй. Дандаа. За таны мэдхүйн ихний асуултан дээрээс Эрка Зулаагийн баг нэг оноо авсан. Дараагийн хоёр дахь асуултанд бүгдээ орцгоё. Хоёр дахь асуулт. Гэрлийн хурд гэж хэр хэмжээний хурдыг хилдэг вэ? Гэрлийн хурд. Тий, тоогоор багцаагаар тий. Тэгэхээр бас тоо мэдгүй хүнж байхгүй. Тэгэхээр зэрэг бас багцаалал гэрлийн хурд хариулах магадлал өндөртэй. Гэрлийн хурд гэж. Мангар хурд. Километр одоо километр цагаар л явах хэрэгтэй тий. Тий, километр секундээр байд юм байна. 1 секундэд хэдэн километр замыг туулж байгаа хурдыг гэрлийн хурд гэдэг вэ? Аа, 1 секундэд хэдэн километр вэ? Тий, 1 секундэд хэдэн километр? Тэгэхээр 1 секундын дотор хэдэн маш олон тий. Одоо ингээд гэрэл асаад нь штэ. Гэрэл асаахад та бүхэн гэрэл ингээд асаж харагдаж байгаа. Хэдэн километр цагийн хурдтай? Хэдэн километр секундын хурдтай гарах гэж байна? Хурдтай байх гэсэн асуулт байл та. Ариучлаа. Нарны гэрлийг бодож. Энэ бол ер нь бол багцаагаар гэж бас байдаг юм байна. Хамгийн гол нь баг хэдэн оронтой тоо гэдгээр нь би жоохон дөхүүлснэг нь оноо өгч. Энэ бол хэцүү асуулт учраас тийм. Километр секундыг намуна баярма хоёр маань 2600 километр секунд гэж ойлгосноо. 2600 юу? Яаж? За. 2600 бас тааж байгаа юм чинь, тааж байгаа юм чинь би нэг тайлбар авахгүйгээр явчих. За, үржээ лавга хоёр маань 1200 км секунд гэсэн байна. За, гэтээ Тэнгэрээс унсан 2500 арай Арай арай. За, нөөс төгсгөлийн нүг хариултан дээрээс харж байгаа. За, хариултан дээрээс харж. За, манай Эрка Зулаа хоёр маань сая 500 мянган км/сек гэсэн нь тий.
За, бас нэлээд том тоо байна. За, заяа Наско 2 маань сая гисэн байна. Сая километр секунд. За. Оюнга хишгэ 2 маань 10 сая километр секунд гисэн байна, тий? За, энэ дадлаас ч одоо хамгийн дүгсэн гисэн хариулт юу байхгүй. Танах хэд байла? Сая. Саятай байсан, тий? Би нэг юм дүнч сүүлд харах нэг 338 авц байсан байсан. Сүүлд хараадах юм багтай би нэг уншижсэн та санаад байна л да. 338 авчихгүй. Нэг сая 338 мэн билүү нэг тийм сая 338 мэн яриавш. За бүгдээрээ дэлгэцэнд анхаарлаа хандуулснаар зөв хариултыг авах боломжтой. Гэрлийн хурдан си үсгээр тэмдэглэгддэг физикийн тогтмол. Хэмжээ нь яг 299 сая 792458 метр секунд бөгөөд 300 мянган километр секунд гэсэн ойролцоо утгыг өргөнөөр ашигладаг. Энэ нь хурдыг нь сааруулах атом, молекул, бусад төрлийн матери оршин байхгүй вакуумд цахилгаан соронзон цацраг буюу радио дөлгөөн үзэгдэх гэрэл гам дөлгөөний тархах хурд юм. Хүн төрөлхтний түүхийн амцад гэрэл нь агшин зурд тархдаг, эсвэл өрдөөл маш хурдан тархдаг эсэг нь мэдэгдэж байсангүй. 17-р зуунд Дани одон орон судлаач Ойе Ромер Бархас Батийн дагуул Йоги үзэгдэх хөдөлгөөний судалгаан дээр үндэслэн гэрэл хязгаартай хурдаар тархдаг болохыг баталсан байна. Үүнээс хойш олон зууны туршид улам нарийн химжилтүүдийг хийснээр 1975 онд гэрлийн хурдыг тэрбумны 4 наривчлалтайгаар 299 сая 792458 метр секунд болохыг тогтоосон байна. 300 мянган километр секунд. Тэгэхээр та бүхнээс арай дөхүүлсэн байхгүй учраас оноогүй явчих тий. Тэгвэл арай хийндээ гомдлохгүй байна. За тэгэхээр үзэгчдээ маань бас мэдээлэл болж очсон байх гэж бодож байна. Гэрлийн хурдыг бол ямар ямар хүмүүс нээсэн талаар сая тайлбар дээр гарсан байгаа. За тэгэхээр таны мэдхүү үе дээрээс бол манай Эрка Зула 2 маань 1 оноотойгоор өндөрлөж байна. Дараагийн 2 дахь үед бүгд эрсэн 2 дахь үе бол 3 таавар. Как нэгтрүүлгийн 2 дахь үе болох зург таах үе эхлэж байна. Зург таах үе дээр баярмаа маань сууж таана. Намуна бол зурж таалгах юм байнамаа. 10 үгийг 2 минутын хугацаанд зөв таалгах ёстой. Хэрвээ бүгдийг нь таалгах чадаагүй тохиолдолд баярмагийн доороос тог очно. Тийм учраас маш яг цэг тавьж ихснээс хойш ингээл бүх торхоо гээл таагаад эхлэх нь шүү дээ. Тэгэхэр зэрэг анхааралтай хянуучтай сайхан зураад бас гоё ойлгомжтой зурчин хэлсэн намуна. За тэгээ амжилт хүсье. Цаг авлаа. Дугу дугу дугу. Галуу нугас. Хон. Багта. Хон хон. Мөрөн хор. Юу нөгөө галаа мөр. За хоёрыг таасан байна. Одоогийн байдлаар 10 үгнээс маш амжилттай явж байна. Булган. Хайна эвгүй сүултэл. Булган гаха бодон гаха. Сүулийг нь харах хэрэгтэй юм байна. Хоёр салаа. Ороо таса акул халин. За 30 секунд өнгөрцөн байгаа. Хон хураг гişig ямаа. А тах. За 4 оноо багтаа авсан байна одоогор. Анаш анаш анаш. Маш амархан. Зарим өгнүүд маань маш хэцүү. Дөрөв би бүгдийг таасан биз дээ. Зарим нь амархан байгаа. Тий. Бүгдээ таа. А нугас. Шэ. Гал пингвин пингвин пингвин. За 1 2 3 4 5 6. 6-ыг таасан байна одоогор. За намуунаа маш нилээн ойлгомжтой. Шар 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 шар. Ойлгомжтой зурд юм байна. 7 оноотой. Цаг 1 минут 24 секунд. Ногоон өнгөтөх хэрэг чи юу юм бэ? За. Яа михи михи. Муно. Бөмбөг хөл бөмбөг. Дэлхий. За. Энэ болчихлоо шүү дээ. Одоо энэ нэг юм. Юу мэлхий. Ногоон өгтөч юу юм бэ? Хэлэхгүй шүү. Бага. Нэг хоёр. Ногоон өгтөө. А? Хөрхи. Юу юм бэ? Хүүхэд. Аа, ногоон мэн. Яа. Яа. Тэр намуна маань хідэн зург зурсан бэ сая. 10 зург өгсөн байгаа. Мартчихсан шүү дээ. Тэр энэ дэр байж тээ. Юу байлаа? Дугу. Дугу байсан. Ундаг дугуг таасан.
Энэ далаа хин чарсан таахаар байсан тий. Хайлтэр. За аку. Тий, аку сандраад явсан чинь нэг юм юуг нь буруу явцсан. Матар юм болов гэж хэлж харж ирсэн тий. Энэ бол ойлгомжтой тах байсан. Анаш тий. Энэ пингвин. Энэ дэлхий байсан тий. Энэ шаршуу бол хинч ойлгомжтой. Хамгийн дээдлийнхаа нэг 9 үл цагаан тугаад ягаад эндээс ундаг дуугаас эхлэгээд ингээд явсан чинь энэ дээдлээ мартчих. За 9 үл цагаан тугийг дурсан бол яаж сурах вэ? За харъя. Ингээд байна. Тэгээ 9-ийн та тавих болов юу? Тийм. Юс ингэж зурхгүй шүү дээ. За, за тэгвэл ингэж зурх байсан юм тий. Скол доош нэг шон. Тий, ингэж нэг ингэж зур. Ингэж мэд. Намунаа бол ер нь гайгүй зурх юм тий. За 10 өгнөөс 1 2 3 4 5 6 7 8. 8 зургийг таач багтаа 8 оноо авлаа. За, дараагийн багийг тайснаа өрж байна. Дараагийн баг болох тавга үржээ хоёрын баг гарч ирсэн байна. Үржээ зурх юм байна тий. За энэ дэс сонголтоо хийнэ. Зарим үгнүүд дунд маань хитцэн үгч байгаа, амархан үгч байгаа. 2 минутын хугацаанд 10 үгийг зөв таалах хэрэгтэй байгаа. Бар маш томоор зугаа явууч. Юу юм? Бурхны алга юм уу? Алга. За маш хурдан зурхгүй бол За дараагийн зург таахгүй багш шүү. Хороо юу юм бэ? Би бэлээ хэлэхгүй шүү, хэлж өгөхгүй шүү. Багт хоорондоо оноо дээр өрсөлдөж байгаа учраас нэг дээр хэлж өгөхгүй. За жоохон хурдан зур. Хурдан зурх хэрэгтэй. Бэтмэ. Амийн гол нь цаг явж байгаа учраас. Дээл, дээл, ховц. За хоёр дахь оноогоо авлаа. Юу юм бэ? Газар юу юм? Шороо. Хэлэхгүй шүү. Газрын зураг юм уу? Монгол улсын газрын зураг. За. Хүүхэд. Хүүхэд. Охин. Биш. Биш зөв гэж хэлэхгүй. Ярсаа тий. За дараагийн зургаа шууд зурчих. За. Маш томоор зурж байгаа учраас самбар маань жижиг хэлэх тий. Хамгийн олон оноо авах боломжтой үе байгаа. Миний зураг дээр. Юу нэг өндөг, өндөг юу юм? Энд чи ямар хэцүү юм бэ? Юу юм бэ болохгүй алгасаа хэлбэр. Тий, алгасаад явахгүй бол хэдэн секунд үлдсэн байна? Оол, оол. Биш, биш. Цаг цахилгаан юу юм? Яа, яа. Цахилгаан бороо юу? Мөндөр юу? Ингээл, ингээл. Ингээл. Ингээл, ингээл. Миксер хатмастаа дуусглаа. Хамар гэж. А бороотын ноо юм уу? Үржээ маань 10 үгнээс хитгий зурсан бай сая. Энэ юу байсан бэ? Бэлээ. Бэлээ чи энэ дээр юу таа байна? Зэгтэй зэгтэй ойлгомжтой. Аа. Миний бодлоор зөв юм 3-6-аас тавьчихад л бэлээ ер нь баг түгэмэл байдаг шүү дээ. Тийм л дээ. Жохон. Энд дэр манжид гэж хэлдэг. Харин тийм. Хамгийн гол нь таахад нилэн уудлаа тий. Энэ юу байлаа? Дээл. Дээл байна шүү. За, гаргуу дээл юм уу хаашаа? Энэ бол газрын зураг болоо явчих тий. Тэгээ та өөрөө бас амдаа жоохон газрын зургийг хэлчихсэн учраас сонсчихсан. Наа чи юу вэ? Оноог нь өгчээ. Хамгийн баг оноо авсан. Энэ юу вэ? Атмос юм уу? Тийм ээ. Өшөөл дээ. Энэ нэг дөрвөл жим хийдсэн юу юм? Чорон дотор байгаа юм уу? Юу юм? За. Энэ юу юм? За протеин. Энэ юу байсан бэ? Ингээд лсэн. Аянга байсан. Аянга. Аянга гэдэг юм шиг шүү дээ. Аянгыг ингээд. Тийм шүү дээ. Аянгыг нөөг анхаарахлах дохион дэр юм байдаг шүү дээ. Энэ юу байсан бэ? Алтар хийх юм шүү дээ. Алтар. Та өөрөө жоохон хитцэн үг сонгосон байна дээ. Дээрэс нь хамгийн хитцэн үгнүүд дээс нь. Чичгэн юу эсэ? Сонгож авсан юм байна шүү дээ. Тэр нь. Тэр нь хамгийн хитцэн үгнүүдийг сонгож авсан байна. Тэгээ тэгэхээр зэрэг 10 оноо авахтайгаас 1 2 3 4 оноо авсан. Зүг. За 4 оноог багтаа авчирч чадлаа. Дараагийн багийг тайсна өөрөө. Баг болох зулаа эрк хоёрын баг гарчсан байна. За эрк маань суугаад яг эмхтэй үнээр тогтсоо болгоч байна. Өөрөө яалаа л да над хэллээ л да. Уучлаарай би муу зурдаг юм аа гэнэ өөрөө. Аа за за. За тэгвэл тэгвэл та өөрөө сайн зурж ийж тогнд цохиулах эрсдлээс нь гаргах нь байна шүү дээ тий. За тэгэхээр 10 үгийг өгсөн байгаа сонгож авч байгаа. Зарим үгүүд маань хитцүү үг, зарим нь маш амархан үгнүүд байгаа. За ямар үг байгааг мэдхгүй. Тэгээ 2 минутын хугацаанд
10 үгээ зөв таацснаар 10 оноо багтаа авах хэрэгтэй. Уг нь бол 1 оноотой байгаа тийм. Тэр нь тэргүүлж байгаа. За бил нү. Тэргүүлж байгаа. Цаг авлаа. За Эрка маань шууд зурган гутал таагаад яваад байх хэрэгтэй. Тийм. Мөр. Атал өхөр. Үнэ. Атрак. Мөр биш гэсэн. Илжиг. За зөв таалаа. За манай хин сармагчаа. Замрууш. Зулаа маань бас ойлгомжтой нэлээ ойлгомжтой зурж байна. Тэгж бас амархан өгнөд өгөгдсөн юм шиг байна. За. Энэ одоо юу юм болоо? Эрка. Мод. Доороос нь тог очих магад гэдэг. Мод гацуур. Гацуур гинэ. Аа, жаруулт. 8 алж. За, 3-ыг зөв таалаа. 40 секундын хугацаанд. А цацагт хэр бол дахиа. Зөв. За, 4 оноог авсан байна. Юу? Загас акул. Юу яаж болох вэ? За, хилээдэг гэж шүү. За, дараагийн зургаа зурчих. За. Халим. А, энэ зүг шүү. За, халим гэдэг. Бавга. Хаваа оноо авцсан байгаа юм байна. Аа, юу, чихмэл. Амрууш бавга. Өвн бол их гоё ойлгомжтой зураалах шиг байна л да. Хилэхгүй шүү тэндээс хилж өгөхгүй. Маш цөөхөн секунд үлдсэн байна. Аа, нөгөө нэг юу илээ? Аа, юу штэ. Ханда. Юу. За. 6 оноог багтаа авсан байна одоогоор. А нөөник юу? Сарсан баага. Хуй. Яа. Цохоод байгаа бо. Цохоод байгаа. Тэр энэ дандаа амтны нэр байлаа. За. За, ивчүү сармагч 8-аар сон гэж болохгүй да. Соныг зурсан уу? Соныг зураагүй асуусан юм. Тэгээд дахиад зүгий халам тогс сарсан баага хараа. Танд авсны баг. Холсны баага тий. За энэ хой зурсан уу гэнэ бол. Энэ илжиг бол энэ хамгийн гол нь хамраар юм яасан л да төрсөн л тий. За хамраар. За суу сармагч зураад эхэлчихсэн сармагч гэсэн. Энэ сармагч юм уу? Тий. Туулаа гинэ юу? Зурч эхэлчихсэн байхгүй бодо хөл гарын зурж орж ирнэ л тий. Одоо бас наад ирч юм тий. Энэ юу юм? За 8 алж гэж байгаа юм. Би бас ойлгомжтой 8 гүл зураад хэрэг ингээд ойлгомжтой болсон. Энэ бол дахиад юу? Ойлгомжтой байна л да. Энэ акул. Энэ бол загас. Загсаа. Хүмүүс загас гэж харна л та. Тэгээд төр төрлөөр нь хэлнэ шүү дээ. Манайх зүгээр сэвлэг юм чинь. Аа. Тэгээд ойлгомжтой гэсэн. За хулсны баг уу гэдэг ойлгомжтой зурлаа. Энэ юу вэ? Сарсан баг уу? Аа, сарсан баг уу хаа? Таасан мэл үү? Таасан. Таасан. За 1 таасан. 2 3 4 5 6 7 оноог багтаа авснаар нийлээд 8 оноотой олж байна. За дараагийн багийг тайснаа өрж байна. Зая Наска хоёр гарчсан. Зая Тааж Наска маань зурх хэвээр. Та хоёрын арай гайгүй зурдаг нь өөрөө юу те Наска. Хуруудаал хийт. Хуруудаал хийдсэн нь. За, эмхтэй хүнтэй уруудаж болж гэнэ үү? За, зурч чаддаг юм уу гэх юм. За, ийшээ зогсож жагаад 2 минутын хугацаанд 10 үгийг таах хэвээр. Дорн зөвлөд явуулаа уу намах шүү. Сасан. Бүгд. Би юу би начаа. Энэ том самбарт ямар ч жижигээр зурдаг юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Эхлээд чамин бүгж юм шиг байна даа. Асмаз бүгж. Зөв юм заа. Их чухал юм зурх гэж байгаа юм шиг л нэгэн хянур хандж байна тий. Акул. За, акул. Зарим үгнүүд маань маш амархан. Туулаа. Хулхан. Микки Маус. За. За. Хоёрыг таасан байна. Гурыг. А, гурыг акултаа тий. Аха. За, баг 1 минут чихэ болж байна. Цаг ахстаа орж байна шүү. Бага. Хүнди. Автос. За. За. Окей, автос. Юу юм бэ? За энэ одоо юу юм болоо? Наруто. За. Оо.
За Наска маань бас мөг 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 юу юм бэ? Томооч. А залхан дээр юм чи. За. За 20 секунд төгсөн байна шүү. Морхи дома. Юу юм бэ? За дараагийн зүгээр гэлс сурч. Маш богоо хцаа үлдсэн байна. Бүгж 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 наач бүгж биш юм уу? Яаж цаг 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 цаг. Бугун цаг. За юу байла? Навч. Навч байсан те. Энэ нэг маш доолтон зурсан. Өөнө бугын цаг байна. Бугын цаг юм уу? Тийм. Цаг гэж хэлсэн шүү дээ. Энийг бол уг нь бүгж гэж харахаар байна те. Гэтэ дээр нь тоо бичсэн учраас тэндээс холоо сарсангүй л те. Энэ юу байла? Акул пингвин уу? Акул уу? За. Би юу юм? Далайн дээр юм чи. Далайн дээр юм чи. Тийм таас шүү дээ. Зүгээр юм далбааг нь зураал таацсан уу? Тийм. За. Энд Микки Маус хулгана гэж яад Микки Маус. Микки Маус. Энэ бол Наруто тий? Энэ хулга хонь хонийг болж та амар зурх юм байна. Зүгээр ингээд. За энэ автобус. Автобус. Автобус гэх тий. Наад чинь өнөө СИ ДИ. Оо. За. За тэгвэл нэг харагдахгүй. Хоёр. Энийг таагаагүй л оо. Таасан шүү дээ. Үнжэнэс чинь. Дугуйлаг болчихсон шүү дээ. Дараа нь толгой хийсэн шүү дээ. СИ ДИ. Үгүй би хийсэн шүү дээ цаг гээд. Цаг гээд хийсэн шүү дээ. Яагаад вэ? Хоёр. Үгүй хэлсэн. 7 оноо бол хамгийн том оноо шүү дээ. За за. За тэгээд хамгийн сүүлийн багийг тайцсан хоёрыг. Зурагтах үеийн хамгийн сүүлийн баг болох Заяа. Уянгаа 2000 гарчсан байна. За ашиг тий. За уянгаа бол таах юм байна тий. Яг октоудаа дандаа тогн суулгаад байх тий. Хараад октоуд мөн жоохон муу зурд. Муу зурд үүг байна. За за ямар нэг хуруу чиний тэр юм болоогүй тий. Үгүй бид тэр ярилцтай. Дараа нь би зөвхөн чи ихлэ зөвхөн чи. Тог очвол гомдлгүй юу? Гайгүй юу? Тэгээ зөвхөлчээд надад хэлэр ихсэн байхгүй би. Хэр зөгч юм бэ? За за зүгээр тийч хэлэх юм уу? Тий. Цаг явла. Мог. Ой. Доор нь зөвлж байна шүү. За. Эхний 5 секундэд мөөгөө таачлаа. Маш амархан өгнөд өгсөн байна. Амараа хэлэхгүй шүү. Юу хэлээ? Далаа. Далаа од. Далаа од. Далаа од гинэ. За, таахгүй бол дараагийн үгөө таалгачихсан дээ. Алан гац. Йоо. Долоон бурхан юм болов уу? Долоон ширхэг бод байна. За. Гэсээс зурнгуут шууд хилээл таагаад яваад байх хэрэгтэй байна. Тэгвэл таны доороос тог очно. Энэ хоёр талтай нэг бүр их юм тал хүм. Хүн компьютер юм уу? Компьютер. Хүн л ахс байна да. За, нэг зургийг хилээ. Юу? Бэли. Бэли. За, за, за зурж байгаарай. Оо, юу юм бэ? Одоогоор нэг л оноо авсан байна. Минут хагастаар орсон байна. Юу вэ тэр? Хутг. Юу? Одоор нэг л үгийг таасан байгаа тий. За, минут дуусч байна, баг. Энэ бол мөөг гэсэн байгаа тий. Тий, мөөг яалч юм. За, энэ юу байсан бэ? Сансан чирхэний юм уу? Тий, нэг сайн ойлгомжгүй байна тий. Бахан цэг тавьчингууд ойлгомжгүй байна. Олон бодод ойлгомж. Энэ юу юм? Цүнх. Цүнх ийм жижигхэн зүгх зурхаар чи ойлгож байна тий. Үгүй ч тий, тэгээ. Ойлгоход хэцүү байлаа. За, баба яг энэ байна шүү. Үгчэн цэгийн чакаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт мөрөөдлийн театр болон хишиг студийн залуус оролцож байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар Баярмаа Наму нарын баг 8 оноотой, Лавгаа Үржигийн баг 4 оноотой, Эрка Зулагийн баг өмнөх 1 оноо дээр сая сүүлд 7 оноо авснаар 8 оноотой, Заяа Наскагийн баг 7 оноотой, Уян Хишгэ нар хамгийн баг уу 1 оноотой явж байна. За, тэгэхээр зург тааврын үйл дээрээс бас оноогүй хүн гэж байхгүй. Тэгэхээр зэрэг хамгийн сүүлийн үе болох амны хайрцаг унших үе дээрээс бас дээдлэл нь 10 оноо авах боломжтой. Ингээд залуустай амжилт хүсье. 1 минут 30 секунд явах цаанд таалах хэрэгтэй байгаа. За, тэгэд
Намуна маань тааж, муу хоёр маань таалагч дээр цаг авлаа. Хутаг, утас, хутаг, утаа, хутаг, утаг, хутаг, утал, хутаг, утал, хутаг, утас, лимб, лимбэ, лимбэ, лимб, аха, чийдэн, чийдэн, шүүдэнц, а, шүүдэнц, дэнц, аха, хубилээ, хубилээ, ар хангай, ангайхай, ар хангай, мэдгүй алгас, нийгэм, сэлэм, гэм, сэлэм, нийгэм, сэлэм, нийгэм, хэрэм, нийгэм, дэлэм, үнсгэлчин, уталчин, үнсгэлчин, утасчин, үнсгэлчин, уталчин, ү, үнсгэлчин, эхний үсэг, ү, аа, үнсгэлчин, үзэмчин, үнсгэлчин, ага, мэдгүй, тэр бум, а, тэр бум, тэр бум, тэр бум, тэр бум, аа, үсчин, утас, үсчин, үзэг, үсчин, үсчин, аа, минут баг үлдсэн, утал, хутаг, оо, хутаг, утал, хутаг, уутаг, ар хангай, ар хангай, ар хангай, аа, өөр юу лээ, хутаг, яа, баяр маа намуу нар маань дүнгэ сая 10 оноо авах хөстөгөөс 9 оноог багтаа авчихлаа. За тэгснээр одоогийн байдлаар 17 оноотойгоор тэргүүлж байна. Дараагийн баг болох Савга Үржи хоёрыг тайсна орж байна. Савга тааж үржээ таалах юм байна. Тэгэхээр 1 минут 30 секундын хугацаанд 10 үгийг таалах хэрэгтэй байгаа. Малгай! Балай! Малгай! Малгай! Манай! Малгай! Малгай! Балай! Малгай! Бат ээ! Малгай! Кассет! Хадаг! Кассет! Тарг! Кассет! Тана! Кассет! Хайдаг! Метал! Метал! Бингал! Метал! Я! Метал! Би та! Метал! Ортон! Ото! Ортон! Онгоц! Ортон! Онцгой! Ортон! Онц! Ортон! Онц! Гуйл! Утас! Гуйл! Хутал! Гуйл! Хутал! Гуйл! Уут! Уут! Гуйл! Ге! Гуйл! Далай! Минут их ахстай орцон байгаа. Камер! Камер! Амдирл! Камер! Ямар? Камер! Камер! Амдирл юм уу? Бамбар! Паперс! Бамбар! Бамбар! Аха! Салат! Сандал! Салат! Ям? Салат! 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 Дэ! Салат ч гэдэг юм уу? Салат! Эрка үгээ таана, зулаа маань таалгана. Тэгэхээр зулаа тоглолтын талаар бас яриач. За, маа мөрөөдлийн театр маань 4 сарын 11-ноос эхлээд соёлын төв өргөөнд мөрөөдлийн баг дэлхийг аварн цоошин инээдми хошин шоу тоглолт тоглоход бэлэн болж байна. Бэлэн болсон байна. Бэлтгэл ажил маань сайхан явагдаж байна. Реклама зацсан. За, реклам маань бас хүмүүст нилээн хүрсэн байлээ. Бас бид нөгөө бид нар бол мөрөөдлийн баг гэж гараагүй шүү дээ. За, одоо сошиал ертөнцөөр аялагчд маань өөрсдөө бас мөрөөдлийн баг гэж одоо нэг хэсэг хүмүүсийг одоо бас Монголынхын төлөө өөрсдийн гэсэн дуу хоолойг өргөж байгаа хүмүүсийг мөрөөдлийн баг хэмээн утсан. Ингээд нэг баг болгож ингэ зургийг нэвлүүлсэн байснаас тэндээс бид нар бас нөхөрсөг илэглэл маягаар бас тэр хүмүүсийг пародиг нь хийж тэгээд бас рекламын зургийг авч тэрнтэйгээ бас холбогдуулж мөрөөдлийн баг дэлхийг авар нэртэй бас юм гоё бадрангуй юм гоё нэртэй юм хоцоош нь очин шоу тоглолт их. Тэгэхээр одоо мөрөөдлийн баг дэлхийг яаж аврахыг танаа тоглолтыг очиж үзээд мэдрэх боломжтой байна тий. Цаг явлаа. Морин хуур. Бугуйч. Морин хуур. Морин хуур. Бэлхүүс. Атслаа. Кино. Ша. Кино. Ша. Ца. Кино. К.
кино. Эхний үсгэн. Ка. Ка. Я. Ка. Ка. Таагаад ах хэрэгтэй. Авсэ. За. Борцог. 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 За. Сармагчин. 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 За, хоёр дахь оноо. Монгол хэл. Монгол хэл. Монгол хэл. Сама. Монгол. Монгол хэл. Өөр хэл хэл. Монгол хэл. Монгол. Монгол хэл. За, дараагийн үгийг авъя. Хуцаа маш гол байж. Хугаач. Ядгууртан. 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 За. Усан онгоц. Усан онгоц. Усан онгоц. Улаан отож. Эрка зулаа хоёр маань 10 оноо авах хэвээрээс 4 оноо авснаар нийтдээ 12 оноотойгоор нэвтрүүлгийг өндөрлөж байна. Наска таалгаж заяа маань таах хэвээрээ. За амжилт хүсье. Цаг явлаа. Улаан зөөс. Улаан зөөс. Улаан ээ. Аха. Нийслэл хүү. Тэгрөө. Нийслэл хүү. А? Нийслэл хүү. Тэгэл боо. Хатаг. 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 Алтан. Хатаг. Алтан. Хатаг. Хатас. Хатаг. Алтан. Хатаг. Алтас. Хатаг. Атлас. Гуталт муур. А? Гуталт муур. Аа. Зоотин. А? Зоотин. Юу нэ? Зоотин. Нэдэ. Гар утас. Гар утас. Адуучин. Гар утас. Гар утас. Адуучаа. Гар утас. Атац. Гар утас. Гар утас бид. Юу вэ? Чихвч, чихвч. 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 Аа. Гоч. Гочур. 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 Арсоогш. Гочур. Митко. Митко, заарайхын. Замт. Замт. Замми. Замт. Замт. Аа. Өргөмжлөл. Аа. Өргөмжлөл. Юу вэ та? Аа. Өргөмжлөл. Аа. Өргөмжлөл. Өргөмжлөл. Аа. Өргөмжлөл. Өргөмжлөл. Аа дуучаа. Өр гүмж лүл. Олон давчаа. Өр гүмж лүл. Өр гүмж лүл. Нисгэ. Нийслэл хүү. Ха? Нийслэл хүү. Яа. Яа. Оцгой явлаа. Хотоод. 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 Заахгүй шүү. Аасар. Хотоод. Лир. Лир. Дэлхий. Лир. Юу? Лир. Мил. Самбар. Самбар. Зав. Сав. Зав. Савх. Зав. Зав. Чав. Зав. Сум хийд. Сум хийд. Сэ битгүй мэн болё. Сум хийд. Сав. Сав. Ям. Сав. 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 Сарв. Юу? Сав. Гараар дүрслэхгүй. Сав. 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 Савху. Сав. Нахя. Нахя. Задгай. Нахя. Нахя. Юу вэ? Заста уучлаарай. Новч. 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 Хуцаа их хацдаг. Лир. Заста. Лир. Ама ангайлгач. Лир. Ама том ангай ойлгохгүй наа. Пишин. Пишин. Физик.
Пишин. Фитик. Пишин. Нефтрулик. Дэвүр. Нефтрулик. Сэвүр. Нефтрулик. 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 Дэвүр, дэйм үү? Өнөөдрийн чагаас нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар мөрөөдлийн театр болон хишиг студийн залуурын бүтээлчд оролцсон. За ингээд маш олон багууд хоорондоо хүчтэй өрсөлдөлтөө өрсөлдөөн дундаас хамгийн ихний суудлууд дээр сууж байгаа Баярма Наму Нар маань 17 оноотойгоор нэвтрүүлгийг хошуужилж ялагчаар тодорч байна. Парис караоке гэж мэдвгүй. Парис караоке хараа биш эхний алхсын дээр эхний алхсын хойд талд байрлах их хэнгэрэг төвийн 3 давхарт байрладаг Парис караоке гээд маш тогтлог дууралт сайтай нөхөө VIP караокед нэг юм үдэш найз нөхдийн хамтар хамт олонныхоо хамтар сайхан дуулж хуурдаарэ гэж таа. За мөн Golden Gym Fitness клубийн зүгээс бие бялдартай анхаарад сайхан эргүүл зөв хөдөлгөөн хийж, эрүүл зөв бас хооллорой гэдэг. Ер нь бүх төрлийн зөвлөгөө эрүүл байхад ер нь юу хэрэгтэй вэ? Бүх төрлийн зөвлөгөө багтсан. Тэр хүс сэтгүүлийг гаргаж ийм байна. Энэ сэтгүүлийг та хоёрт бас гардуулж байна. За баярлалаа. За өнөөдрийн нэвтрүүлэгт хүрэлцэн ирж оролцсон үзэгч, оролцогчдоо маш их баярлалаа. Тэгэд эрэгт лонгийн энэ цаг мөчтөө иргэд уулзсан. Түр баяртай үзэгчтэй. Баяртай. What?